За, буцаагаад Лхагвасүрэн алсын зай шидэлт оновчтой болсон. Ингэснээр тоглолтын анхны 3 оног авч байна. Доошоо өгсөн. Баярсайхан дахиад доошоо өгөөд 2 оноо багтаа авчирч байна. Лхагвасүрэн дохио 3 руу гаргасан. За, буцаагаад Лхагвасүрэнгийн алсын зай шидэлт оновчтой болсон. Ингэснээр тоглолтын анхны 3 оног авч байна. За, Тэмүүрөө дамжуулсан. Тэмүүрийн довтолгоо амжилтгүй, Ууганхүү самраас бөмбөгийг аваад довтолсон, довтолгоо амжилттай мөн алдаатай. За, Гамболдын уналттай шидэлт оновчтой. Ингэснээр тооны харьцааг тэнцвүүлж байна. Мөнхтөр. Доошоо Гамболд өгсөн. Гамбол гоё сулраад 2 оног авч байна. Гамбол бөмбөгийг самраас аваад буцаагаад Мөнхтөр дамжуулсан. Мөнхтөрийн 2 оноо. Мөнхтөр доошоо Гамбол, Гамболдын 2 оноо. За, Тэмүүрийн дамжуулалтыг Мөнхтөр амжилттай тасалсан. За, хурдан довтолгоор 2 оноог багтаа авчирлаа. Багийн 24 дахь оноо. За, доошоо нэгээр авсан дамжуул довтолгоо оновчтой. Тун гоё довтолгоо гүйцэтгэж байна Гамбол. За, Өсөхбаярын алсын зай шидэлт оновчтой. Багийнхаа явахгүй байсан оноог 3-аар ахиулж байна. Чимбаатар доошоо Гамбол дамжуулсан, Гамболдын довтолгоо оновчтой, бас мөн алдаатай. Чимбаатар голоор ороо довтолсон, довтолгоо оновчтой. Чимбаатар сууж оронд нь 5 дугаартай тоглогч гарч ирсэн. За, Ууганбаатын тун гоё орд байлаа. За, ингээд энэхүү тоглолт нь 52 31-ийн харьцаатайгаар Төв Горгоцоо улирлын ээлжит нэгэн ялалтаа авлаа.